1999 онд Монгол улсад өрнөсөн ардчилсан хувьсгал ялсны түүхэн 30 жилийн ойн баярыг Монгол улсын ерөнхийлөгч зарлиг гарган улс орон даяар тэмдэглэж байгаа билээ. Өнөөдрийн энэ сайхан өдөр Архангай аймгийн Өлзийт суманд энэхүү түүхт ойн баярыг тэмдэглэж байна. Ингээд Өлзийт сумын ардчилсан намын удирдлага, намын гишүүд, дэмжигчид, хүндэт зочид та бүхэндээ ардчилсан хувьсгал ялсны түүхт 30 жилийн ойн гал халуун баярын мэндийг хүргэж сайн сайхан бүхнийг хүсэн ерөө мэндчилье. Ингээд өнөөдрийн 30 жилийн ойн арга хэмжээнд оролцож байгаа хүндэт зочдоо танилцуулж хүндэтгэлийн индэрт өрн задлаа. Улсын их хурал дахь ардчилсан намын зөвлөлийн ажлын албаны дарга Золжаргал, Улсын их хурлын гишүүн эрүүл мэндийн сайд асан Дамбаа, Өлзийт сумын ардчилсан намын дарга Баттулга нарыг хүндэтгэн өрье. За, хүний эрх чөлөө шударга ёсны эрх мэндээ эдлэгч ардчилсан намын гишүүд, дэмжигчид та бүхний өнөөдрийн амар амгалан айлтгаж ардчилсан хувьсгалын түүхэнд 30 жилийн өмнө баярын мэндийг өргөн түшүүлье. Тэгээд үргэлжлүүлэн Улсын хурлын гишүүн эрүүл мэндийн сайд асан ноён Дамбаа таныг үг хэлнэ хэмээн хүндэтгэлийн индэрт урьж байна. За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Өлзийтийнхээ одоо ардчиллын төлөө өнөөдрийг хүртэл одоо тэмцэж ирсэн ардчилсан хувьсгалын партизанууд үе үеийн одоо энэ үзэл санааг дэмжиж ирсэн та бүхнээрээ үнэхээр бахархаж байна. Жилийн ойн баярын мэндийг хүргэж хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Өнөөдөр бидний баяр шүү. Бидний баяр. Баярлалаа. За, сайн байцгаана уу? Сайхан өлсгөж байна уу? За, тэгээд эрхэм журмын анх нөхөд ардчилсан хувьсгалд гар бие оролцож байсан ахмадууд, ардчилсан хувьсгалын ардчилсан намын дунд үеийн гишүүд, за ардчилсан намын шинэ үеийн гишүүд энэ тур цугларсан одоо нийт ардчилсан намынхан Өлзийт сумынхаа иргэд хөдөлмөрчид та бүхэндээ энэ зулын орон тавны сайхан бэлэг цайн өдрийн мэндийг хүргэхийн ялдамд одоо ардчилсан хувьсгалын 30 жилийн ойн баяр удахгүйгээр шинэ жилийн баярыг хүргье. 30 жилийн ойн хүндэтэй медалаар шагнагдсан эрхэм хүндэтэй одоо иргэдийн нэрийг алдаршуулан дуудъя. Хүндэт зочдоос энэхүү хүндэтэй шагналаа гардаж өгөх учиртай. Ардчилсан хувьсгалын 30 жилийн ойн медалаар шагнагдсан энэ бишийн Гантөмөр таныг хүндэтгэн өрье. Энэ бишийн Гантөмөр дунд ухааны 1990 онд Тийш. Монголын ардчилсан холбоог үүсгэн байгуулагчдын нэг, Өлзийт суманд ардчилсан намын даргаар 2000-аас 2007 онд ажиллаж байсан ийм эрхэм хүндэтэй ах маань ардчилсан хувьсгалын түүхэнд 30 жилийн ойн медалаар шагнагдж байна. Халуун сайхан алга ташилтаар баяр хүргэе. За, мөн ардчилсан хувьсгалын 30 жилийн ойн медалаар Домон долгорын Энх амгалан таныг хүндэтгэн өрье. Өлзийт суманд 1990 оны 2 дугаар сарын 5-ны өдөр Хөдөлгүүрсэн. Ухуулах хуудас гаргаж иргэдийг ардчилал дүрээр Өлзийт сумын Монголын ардчилсан холбооны анхны дарга ардчилсан намыг үүсгэн байгуулагчдын нэг. За, эрхэм хүндэт. Эрхэм хүндэт Домон долгорын Энх амгалан танаа Монгол Улсын ерөнхийлөгчийн 2019 оны 12 дугаар сарын 6-ны өдрийн 222 тооц зарлигаар ардчилсан хувьсгалын 30 жилийн ойн медалаар шагнасан тул энэхүү үнэмлэхийг олгов. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга гэсэн байна. Баяр хүргэе. Ардчилсан хувьсгалын 30 жилийн ойн медалаар Дэлгийн Тавцэцэг таны хүндэтгэн хүргэе. Та бүхэндээ мөн шагнагдж байгаа эрхмүүдэд халуун баяр хүргэе. За мөн эрх чөлөөний одон тэмдгээр шагнагдсан эрхмүүдэд хүмүүсийн нэрийг алдаршуулан дуудъя. Эрхэм пүндэт Нацагнам овогт Алтансүх танаа Монгол улсын тусгаар тогтнол эрх чөлөө хүний эрхийн төлөө үйлсэд оруулж буй гоё нэмрийг тань хүлж эрх чөлөөний одонгоор шагнав гэсэн байна. Халуун баяр хүргэе. Чи миний урдаар өгвөл. Хой. За үргэлжлүүлэн эрхэм пүндэт Т Отгонбаяр танаа гэсэн байна. Монгол улсын тусгаар тогтнол эрх чөлөө хүний эрхийн төлөө үйлсэд оруулж буй хувь нэмрийг тань хүлж эрх чөлөөний одонгоор шагнав гэсэн байна. Т Отгонбаяр таныг хүндэтгэн хүргэе. Эрхэм хүндэт Тунцаг овогт Мэндсайхан танаа халуун баяр хүргэе. Эрх чөлөөний одонгоор шагнагдсан байна. Таныг хүндэтгэн хүргэе. Чи гараа өвдөж Одон байна. шагнаж байгаа. Чи чи Хүндэт хөтөлбөрчид та бүхэндээ халуун баяр хүргэе, сайн сайхан бүгдийг хүсэн өрөөе. Тас төрийн албаны амгалан бүтээгч хандан залуу насныхаа бэрч хүчийг Монголын төлөө зориулан зүтгэж явсан одоо ч зүтгэж байгаа эрхэм хүндэт зочдоос та бүхэн маань шагналаа гардаж авч байна. Дараагийн нь бол. За ардчиллын төлөө 30 жилийн хугацаанд Арын сайхан хамтаа нутгийн тэр дундаа Өлзийт сумын Ээмэрлэг олон сайхан эрчүүд одоо гүнжээр зүтгэж амжилт байгуулан ажилласны сацуу манай Өлзийт сумын олон эмэгтэйчүүд мөн одоо шилдгээр ажиллаж байгаа. Ингээд эрхэм хүндэт энэ Алтанзаяа танаа Монгол улсад ардчилсан үнэт зүйлсийг төлөвшүүлэх түгээн дэлгэр үйлсэд хүчин зүтгэж ардчилсан хөдөлгөөнд эмэгтэйчүүдийг манлайлан удирдаж өөрийн оюун ухаан сэтгэл зүрхээ зориулсан таныг хүнээ хүндэтгэн оруулсан хоёр нэмрийг тань үнэлэн ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны дээд шагнал ниш одонгоор шагнав болсон байна. Баяр хүргэе. Алтанзаяа таныг хүндэтгэн хүргэе. За Б Номиндорь таныг хүндэтгэн хүргэе. Мөн одоо ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны дээд шагнал ниш одонгоор шагнагдсан байна. Эрхэм хүндэт Ёндон овогт Оюунчимэг таныг хүндэтгэн хүргэе. Мөн одоо эрхэм хүндэт шагналаар шагнагдсан байна. Батмөнх овогт Гүнжин хам таныг хүндэтгэн хүргэе. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны дээд шагнал ниш одонгоор шагнагдсан байна. Халуун баяр хүргэе. Хой. Мөн ардчилсан холбооны эмэгтэйчүүдийн холбооны дээд шагнал ниш одонгоор Д Нарангэрэл та шагнагдсан байна. Таныг хүндэтгэн хүргэе. Гэ сармсаа. За яа. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны дээд шагналаар шагнагдаж байгаа эрхэм хүндэттэй эмэгтэйчүүддээ баяр хүргэж алдаршъя зочдоо. Ардчилсан чуулган нийгмийн зохицлон байгуулах хууль хэрэгт ирээдүйн болсон залуусаа мандайлан үлгэр дуурайл үзүүлж байгааг тань өндрөөр үнэлж тэргүүний залуу медаль өрөмлөх болов. Ардчилсан холбооны ерөнхийлөгч Эс Эрдэнэ болд гэсэн байна. Таныг хүндэтгэн мөрье. Д Амгалан. А Амгалан таныг хүндэтгэн мөрье. Аа гэж. Алгагийн ам. А Амгалан таныг хүндэтгэн мөрье. Ардчилсан холбооны залуучуудын тэргүүний залуу медалиар шагнагдсан байна. За мөн төмөр чөтгөр овогтой Өнд цэцэг таныг хүндэтгэн мөрье. Тэргүүний залуу медалиар шагнагдсан байна. 100 настай овогтой Наран цэцэг таныг хүндэтгэн мөрье. Ардчилсан шударга нийгмийг зохицлон байгуулах үйл хэрэгт ирээдүй болонсон залуусаа мандайлан.